Сайн байцгаана үзэгчдээ та бүхэн энэхүү видео үрж байгаа өдрийн мэндийг хүргэж байна. Би яг одоо Сонгон Найрхан дүүргийн ерөнхий боловсролын 65 дугаар сургууль дээр хүрэлцэн ирсэн байна. Би яагаад энд хүрэлцэн ирсэн байна вэ гэхлээр зэрэг 10 жилийн хүүхдүүдтэй уулзаж нэгэн сэдвийн тухай дэлгэрэнгүй мөн нээлттэй ярилцахаар хүрэлцэн ирсэн байна. За, сонь сага юу яцгаана? Хичээл номын сонь уу? Сайн. За, ахын нөөдөр та хэдээс айгүй гоёгаа хид хид асуултад сууна заяа. За, эзэнээс тагаараа найзлж чинь. Ер нь тагаар яагаад найзлж юу? Нэг жил яг энэ сургууль дээр л басан. Тэгээд нөгөө юу? Өмнө жил найралт байгаад. 1 2 3 дугаар хоолой гэдэг нь шүү дээ. Тэгээд гол хоолой дээр дандаа эрэгтэй хүмүүс. Тэгээд тэрэн дээр би бинтэйгээ дууд уучих та өдөр бүр танилцаад. Тэгээд л шууд. А тааер бол бүр хар багын найзууд юм уу тий? Нэгдүгээр ангиас хойш найзлж байгаа. Нэгдүгээрээс ангиас хойш анчтаа. Одоо 8 аагүй. А тий шүү дээ. За энэ жилдээ нэлээд 8 жил найзлж байгаа юм. Төлгөөний болох толгоор эрэхтний бэрхшээлтэй. Тэгээд аскар дээр нөгөө сургуулийн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстээ одоо сургуульд энгийн бэрхшээлгүй бэрхшээлтэй хүмүүстээ хамт сурах талаар тэгээд төлгөөнөдөө хамт танилцаад бас өөр бас сургууль дээр байгаа төдийлэнгүй олон хүмүүстээ хамт танилцаж бас найзсан. Аа. Амьд чад яг яатсан юм. Харамуутай багтаа ундаг ус. Аа тийм үү. Одоо гайгүй юу? Одоо гайгүй. Найзуудынхын сайхан зан чанар нь юу байд юм бэ? Чиний бодлоор. Аа. Надад цэцлээ. За. Надад баярлаа. Найзуудаа баярлаа. Оо, найзуудаа баярлаа гэж байгаа юм уу? За, баярлаа. За, төгөл төр. Болдо ер нь хэр зан чанартай хүүхдээ чиний бодлоо? Гайгүй. Гайгүй юу? Энэ чингүн чинь болохоор амар гоё хөгжилтэй, амар хинэл дуртай юм би. За сайхнагийн үг гэж хэлж байгаа юм. Тэгэл ер нь ингээд тустайгаа ингээд манлайлж чаддаг. Тэгэд одоо хүмүүстэй ингээд амар хилдэг харилцдаг. Ер нь тэгэл юм төгсөл. Яа. Ер нь таагаар ингээд найзуудаар явж байгаад яг хамгийн гоё яаж жаргалтай юм уу чи яг юу байдг вэ? Найрлт уу? Найрлт уу? За. Хамт байхад дандаа тийм уйдна гэж яахгүй нэг нэгтэй дандаа сонирхолтой юм яриад. За, ер нь бол тэгээд жил болгон гоё шүү. Тэгээд найз нөхөлж байгаа нөхөлж байгаа юм. Ер нь тэгээд бүх цаг хугацааны 8 жил нөхөлж байгаа чинь бүхөдрөөд л хамт байх юм гэж жаргалтай. Хичээлээ хийх юм байна. Хичээлээ хийх нь хамгийн аз жаргалтай. За, өшөө. Хичээлээ хийх. Нэцтэйгээ ажиллалтай байх. Тэр замд яаж байна? Яа, дөлгөөнтэй зарим нэг байдлаар найзлууд нь ч юм уу, зарим нэг хүмүүс буухан хайрцаг болтоо яах вэ? Тийм тохиолдолд юу гарч ийнү? Гэтэхгүй манай ингэ дэлгэв гардаг. Намаа гадуур хөтлөв. Бүгдэр нь надтай найз. Одоо сургуульд та мууч хүн байсан, сайн хүн байсан. Одоо зарим нь болохоор ингээл тийм хүмүүсүүдийг дээрлэхэл чи тийм юм ингээл. Харин зарим хүмүүсд нь болохоор ингээл илдэг харилцаа ер нь туслахыг тийм боддог. Бараг л анзаар. Бараг л анзаар гэхгүй юу. Зүгээр тингийн найздтай хайцж байгаа юм шиг л хэвчдэг. Төвлөрийн үед бас тэгжэж сарвддаг. Оо, тэгвэл энэ гор очин юм. Найзууд уулзрас хин хинийг хамгаалдаг байх юм байна шүү дээ, тийм ээ. Тэгээ найзуудтай амдаж юу гэж хэлмээр байна? Намайг ингээд хүчтэй бэрхшээлтэй гэж голдгүй найзлдаг чинь баярлалаа. Надад тутанаа. Нэ бүгдө. Надад тусалсан найзуудтай миний бурхан шүү гэнэ. Бурхан шүү гэж хэлж байгаа юм уу? Оо, ямар үхий бай за. Надад тусалсан найзууд нь чиний, чамд тусалсан найзууд нь чиний бурхан байх юм биш тийм ээ. За, та гөр ерөнхийдөө найз нөхөрлөлийн талаар яг юу гэж боддог вэ? Ерөнхийдөө найзууд хоорондоо ямар байх ёстой гэж боддог вэ? Одоо хэцүү үед нэгэндээ туслаад, тусдсан бол одоо хэцүү үед ингээд төвшөлт толгоор болоод явж байгаа хүн гэдэг юм. За. Надад юу бол яг 100 төвөртэй хоор 100 найзтай байдаг. За, тэгээд 100 найзтай дундаа уулна шүү дээ. Яг л
надын сэтгэлийн утсыг хөндөж чадсан. Тэгэл найз байж чадах хүнийг би найз гэж би өөнийг ойлгох. Чи бүр яг гоё нэг зөвлөлт оруулсан. Яг тийм. За. Жарлан жаргал зовлонгоо тэгээ хамт хуваалцдаг. Тийм. Дандаа хамдаа яг би биендээ санаа тавьдаг. Тийм л. Ямар гоё ярилцдаг хүмүүс хөхтэй те. Тусгай хэрэгцээтэй хүмүүс өшөө зөндөө байгаа те бодлогоос гадна. А тэгвэл тэр хүмүүс төр зарим нэг хүмүүсд ингээ гадуурхдаг ч юм уу муухай харьцдаг ийм тохиолдлууд байд юм бэ. Тэгвэл тэр хүмүүсд хандаад нэг дүнээр юу гэж хэлмээр байна? Хинээд таагүй ч агуул муухай зан гаргаж таа. За. За. Тэгвэл тэр маань юу гэж хэлв? Тэр хүмүүсд юм ажиж ирэхгүй лээ. За, мидо юу гэж хэлмээр байна тэр хүмүүстүүдэд хандаж ялхэд? Нэг табада. Аа, нэг нэг хайрлаарай гэсэн үг юм байна те. Гоё хэллээ штэ. Зөвхөр. За, битгий хүний ялаг тэгээд үнтэй эрэх тэгш харьцлаа. Аа. Тэгээд битгий гоёчл, нэг нэг битгий гоёчл. Аа. Та бүхэн битийн хөгжлийн бэрхшээлтэй гэж олж гадуурхаж байгаарай. Тэгээд тэр хүмүүс ч гэсэн та нар шиг бодож сэтгэж чаддаг тийм хүмүүс болохоор битийн гадуурхаж байгаа гэж хэлнэ. Миний бодлоор бол тэгээд тэд нар өөрсдөө альбаар тэгэж хөгжлийн бэрхшээлтэй болохыг гэж төрөөг. Манайсаар тэгээд төрсөн болохоор тэдний буруу гэж авах болохоор бид нар тэгэж нэгнийга тэгэж гадуурхах тийм зүйл байх ёсгүй болж байна. Тийм шүү дээ. За за окей. Маш их баярлалаа. Тэгээд хичээл номд нах өндөр өндөр амжилт хүсье өөрөө. Тэгээд дараа нэвтрүүлгээ хаан намтай үзээрэй заяа. За. Хүүхэд бүр боловсрал эзэмших эрхтэй. Хүүхдийг ивэх сан Япон улсын гадаад хэргийн яам хамтран үзүүллээ.